дархлал хомсдлын вирусын халдварын тохиолдол Монгол улсад ямар төвшөнд байгаа вэ гэсэн мэдээллийг эхлээд хүргэе. 1997 онд хамгийн анхны шинэ тохиолдол бүртгэгдсэн, завлмаар 1999 онд тэр хүн нас оржээ. 2001-с 2004 оны хооронд нэмж 3 шинэ тохиолдол бүртгэгдэж, доохийн халдвар тээсэн иргэдийн тоо 4 болоод байсан. Гэтэл 2005 онд вирусээр халдварласан хүний тоо огцом нэмэгдэж, зөвхөн 1 жилийн дотор 10 хүн шинээр доохийн вирус тээх болжээ. 2005 оноос хойш үндсэндээ жилд 10-аас дээш хүн доохийн халдвар тээх болсон гэсэн харамсалтай тоо гарсан байна. 2003 оноос хойш өнөөдрийг хүртэл эдгэрдэггүй энэ өвчнөөр өвчлсөн хүмүүсийн эмчилгээний зардалд 21.5 сая доллар зарцуулжээ. Өнгөрсөн 13 жилийн хугацаанд бид нийтдээ төслүүд дээр 21.5 сая доллар глобал сангаас тийм санхүүгийн дэмжлэг авсан. За 13 жилдээ бол нэг тэгшдгээ туваагаад үзэхэд бол жил болгон 1.5 сая долларын санхүүжилтийг глобал сангаас авч байгаа. 2016 оны байдлаар 218 тохиолдол бүртгэгдсэн. Мөн халдвар авсан байх магадлалтай 457 тохиолдол нийгэмд сул чөлөөтэй алхаж байгаа гэсэн тооцоолол гарсан байна. Иймд тус өвчний халдвар тусах эрсдэл, бэлгийн идэвхтэй амьдралтай хүмүүрт байгааг анхаарах цаг ирснийг мэрэгчлийнхэн сануллаа. Доохийн улмаас Монголд 2006 оноос 2015 он хүртэл 2-5 хүн нас ордог байсан бол өнгөрсөн онд 8 хүн нас оржээ. Ээжээс ихэс урагт бол халдвар бүрдэгдэг байгаа. Ихэс урагт амьсэ. Эсвэл одоо цус цусан бүтээгдэхүүнээр одоо бэлгийн замын халдвар юу доохийн вирус бол орж ирсэн нь бол бүрдэгдэг байгаа маа. Цаашид бол одоо мөн хөдөө олон хотоор авч үзэхэд хотод бол 80% нь байгаа даа. Энд бол гол төлөв эргэжтэйчүүдтэй бие үнэлдэг эргэжтэйчүүд бол халдварыг үндсэнд тээгч нь болоод байгаа. Нэгэнт энэ халдварыг тээх болсон бол эмчлэгддэггүй өвчин, за хэрв халдвар авсан тохиолдолд биеийн жин буурах, байнга ядрах, шүн хөлрөх, хүзүү, суг, цавны булчирхай томрох, амьсгадах, хуурай ханих шинж тэмдэг илэрнэ. За одоогор энэ өвчнийг ангаах төгс эмчилгээ дэлхийд олдоогүй байна.